Өнөөдрийн газрын тусам жүжиглэхний чандрын газрын ах мөрөжилтэн баяр болтноор хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн та бүхэнд юуны өмнө талархлаа илэрхийлье. За, Монгол дэлхийн БЦ вирусын одоо өвчлөл өндөр байна гэдэг ийм тоо баримтыг бид баг өдөр болгон авч байгаа. Гэхдээ жоохон юунаас шалтгаалаад энэ тоо баримт нь нэмэгдээд байгаа. Ягаад өвчлөлийн газар аваад байгаа юм? Эндээс бид урдчлан сэргийлэх ажлыг ер нь хэрхэн яаж хийж байгааг иргэдэд мэдээлжүүлэх тийм ээ. Мэдлэг мэдээлэлээр хаан хэрүүл мэндийн боловсруулалт олгох тэр үйл явц ямар шатнд хэрхэн яаж одоо иргэдэд хүрч байна вэ гэдэг талаарх мэдээлэл бас олон хүмүүстэй хүрхийг зорж байгаа гэдэг бас хэлхэн зүйтэй байх гэж бодож байна. Ингээд ярьсахаа эхлэе. Яг өнөөдрийн байдлаар ер нь Монгол улсад эхний бэ цэвэрсэн өвчлөл ямар хэмжээнд байна гэсэн тоо баримт байдгийг бол. За. Дэлхийн зөвсөгчдөд өдрийн мэнд төргий. Илэгний өвчлөл болохоор дэлхийдээр болохоор 325 сая хүн илэгний одоо БЦ вирусаар өвчилсэн байдаг. Монголд бол 330 мянгаас 551 мянган хүн илэгний ЦВ БЦ вирустэй гэсэн тийм ерөнхий одоо статистик тоо баримт байна. За, тэгээд өнгөрсөн 2017 оны статистикаар болохоор 1614 хүн илэгний хорт хавдраар нас орсон байдаг. Илэгний өвчлөл одоо илэгний хорт хавдрын гол шалтгаан нь болохоор илэгний энэ БЦ вирус. Тэгээ илэгний хорт хавдраар 1614 хүн нас орсон. А жилд болохоор 1.3 сая хүн дэлхийдээ ярил одоо илэгний өвчлөл илэгний хорт хавдраас олж нас ордог гэсэн юм статистик байна. Монгол улс бол илэгний хорт хавдраар болоо дэлхийд одоо тэргүүлдэг гэсэн юм харамсалтай статистик байдаг. За, 100 мянган хүн амд бол нэг 70.3 гэсэн тоо явж идэг. За, тэгээд ерөнхийдөө ингээд илэгний өвчлөл манад өндөр байгаа учраас Монголын засгийн газраас 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх одоо мөрийн хөтөлбөрийнх нь эрүүл мэндийн одоо хамгийн гол зорилтуудын нэг нь болохоор энэ илэгний вирусын тархалтыг бууруулах, илэгний вирусын тархалтыг барин зогсоох ийм одоо нэг гол зорилт дэвшүүлээ. Түүндээ хүрэхэд бол илүү бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг одоо батлан хэрэгжүүлж байгаа. Үүний хүрээнд одоо санхүүжилт одоо энэ талын одоо олон үйл ажиллагаануудын хооронд нь одоо уялдуулж өгсөн байгаа. Энэ талаар бас манай бас өөч очим манай бас ярьж өгөх бах. Юу нэгний ВЦ вирус гэдэг бид нар бидддик бол ушаага үндэсний хэмжээнд одоо үндэсний хөтөлбөртэй бид нар тийм ээ. За, илүү бүтэн Монгол гэд том хөтөлбөр хэрэгжиж байгаа. Энэ дээр бид нар иргэдтэй нөгөө мэдээлэл хангах ажил өөр хэрэг хийж бага бай. Би яа гэж асууад өгнө. Хэрвээ ямар нэгэн байдлаар уртчлан сэргийлэх юм уу тийм ээ? Аа, мэдлэгтэй хүн болол өвдөхгүй байх тэр боломжийг өөртөө эрэлхийлэн шүү дээ. А гэтэл мэдлэггүйгээс болоод өвдөх эрсдүүд их байдаг. Зүгээр өмнө нь шаралж ирсэн л гэж юмч нар асуудаг тийм ээ. За, шаралж ирсэн гэхэл БЦ вирустэй юм, С вирустэй юм байна л гэдэг ингэдэг боловч үнэхээр шарлаагүй хэрнээ БЦ вирусын БЦ вирус тэгч болцсон нь бас өндөр байгаад байгаа хгүй. Тэгэхээр энэ ажил юу хэрэг хийгдэх вэ? Өөрөөр хэлбэл урдчлан сэргийлэх ажил. За, манайх бол нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв бол угсаа үндсэн үүрэг нь одоо энэ үндэсний нэг үүрэг нь болохоор мэдээлэл сурталчилгааны ажлыг хийх, хүн амд одоо зөв мэдлэг олгох тийм одоо үндэсний нэг үүрэгтэй. Түүнийхээ хүрээнд болохоор одоо энэ илэгний чиглэл, илэгний өвчлөөс сэргийлэх чиглэлээр бол маш олон төрлийн одоо мэдээлэл сурталчилгааны материалуудыг гаргаж одоо олон нийтэд өөрсдийнхөө шугамар одоо хэвлэл мэдээллийн байгууллагууд бусад одоо их сурвалжуудаар дамжуулж хүмүүс амд бол хүргэдэг. Дамаа энэ одоо илүү бүтэн Монгол үндэсний хөтөлбөр хэрэгжиж эхэлснээс хойш хугацаанд бол манайх бол одоо хангалттай хэмжээнд одоо энэ илэгний өвчлөс сэргийлэх энэ чиглэлээр бол мэдээлэл сурталчилгааны ажлыг бол тогтмол зохион байгуулдаг. Одоо дэлхийн хипатитийн өдөрч гэдэг юм уу, хавдрын эсрэг өдөрч гэдэг юм уу, за тэгэл тухайн үеийн цаг үеийн одоо онцлог үйл явдалтай хамаатуулаад их юм уу, ер нь тогтмол одоо энэ илэгнээс хүчлээс сэргийлэх талаар бол мэдээлэл сурталчилгааны ажлыг бол байнга явуулж идэг. Бусад одоо энэ эрүүл мэндийн салбарын байгууллагуудтай хамтраад хавдар судлалын үндэсний төв, халдвар төвчин судлалын үндэсний төв, за бусад одоо анхан шатны болон хоёр дахь, гурав дахь шатлын эрүүл мэндийн байгууллагууд, за тэгэл эрүүл мэндийн даатгалын ерөнхий газарч гэдэг юм одоо ингээд бусад одоо төний илэгний чиглэлээр ажилладаг одоо төрийн бус байгууллагууд байна одоо онмсан гэдэг юм ингээд олон байгууллагатай хамтраад одоо энэ илэгний өвчлөлөөс сэргийлэх чиглэлээр бол мэдээлэл сурталчилгааны ачлыг сургалтуудыг болон бусад одоо холбогдох ажлуудыг бол тогтмол зохион байгуулдаг. Илэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн өрөөнд даатгалын асуулыг хэрхэн шийддэг юм? За, илэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн өрөөнд бол эрүүл мэндийн даатгалын сангаас үндсэндээ дөрвөн төрлийн тусын төлөвчлөлийн зардлын төлбөрийг нь эрүүл мэндийн даатгалын сан маань хариуцаад байна. За, энэ хамгийн одоо эхний
одоо үйл ажиллагаа маань болохоор БЦ вирусыг илрүүлж шинжилгээ. Энэ болохоор одоо өрхийн эрүүл мэндийн төвүүд буюу анх шатны одоо тусламж үйлчилгээ үзүүлж байгаа тэр эрүүл мэндийн байгууллагуудаар хийгдчих. За БЦ-ийнхээ илрүүлэгтээ хамрагдаад магадгүй одоо хариун сул эргэлзээтэй юм уу эсвэл одоо сүр гарсан тийм ээ. За эргэлзээтэй гарсан тохиолдолд бол баталгаажуулалтын шинжилгээ эрүүл мэндийн даатгалын сан маань ингээд хариуцаад явж байгаа. За ингээд C вирусийн хувьд болохоор эмчилгээнийхэн хувьд эрүүл мэндийн сайдын баталсан одоо тэр эмчилгээний заавар дээр болохоор үндсэндээ одоо 3 удаа тэр C вирусийн итгэвчл тодорхойлно. Одоо манайх нөгөө вирус талууд нь яриад тоолно гэсэн. За өөрөлдөв итгэвчл тодорхойл одоо 3 удаа тодорхойлох байхаар даатгалын сан маань нэг даатгуулагчийн 2 удаагийн шинжилгээнийх нь одоо зардлыг ингээ хариуцаад явчих. За ингээд үнэхээр одоо C вирустэй нотлогдсон даатгуулагчид маань эмчилгээнд хамрагдсан тохиолдолд эмийн үнийн өнгөлөлт. Таван төрлийн эм бага C вирус эсрэг эмийн хайрцаг тутамд нь 200 мянган төгрөгөөр хөнгөлөлт явж байгаа юм жишээд. За энэ түрүүн урдсан сэргийлттэй холбоотой бас юм дээр нэмж хэлмээр байдаг. Чиний одоо илрүүлэг шинжилгээнд дээр тийм үү? Одоо шат шатандаа одоо энэ одоо мэдлийг одоо энэ мэдээллийг бол түгээж явчих хэрэгтэй тийм үү? А БЦ-ийн одоо анх шатны илрүүлэг шинжилгээнд дээр Б эсвэл гарсан даатгуулагч чиг одоо та одоо вакцинд хамрагдаач гэсэн одоо шаардлага тавих тийм үү? Энийг одоо шат шатандаа одоо тэр өрхийн эрүүл мэндийн төв нь байна уу? Эсвэл одоо дүүргийн болон аймгийн нэгдсэн эмнэлэг дүүргийн эрүүл мэндийн төвийнхэн төвшөнд байна уу? За одоо бүр хата хамгийн гуртах нь одоо нөгөө лаборатори итгэвчл тодорхойлоод байгаа лабораторийн төвшөнд гэсэн. Шат шатандаа одоо энэ мэдээллийг бол тарааж явах шаардлагатай болов уу гэж бодож байна. Одоо жишээ би 2018 оны хавар нөгөө урдчлан сэргийлэх үйлчлэгтэй хамрагдаад шинжилгээ өгсөн тийм хэлсэн чинь тацээ вирустэй байна гэсэн. Уг нь бол би бас шарлаагвэ гэл ингээм эмчтэйгээ уулзалт яагаад ийм вирус илэрч өглөр за нөгөө хагалгаа энэ төр хийлгэж байтал та харсан байж болох юм аа гэдгсэн. За тэгвэл цэгээ тоолуулъя гэсэн 2018 онд яг л одоо нөгөө даатгалынхаа системээр очиод шинэгээ өгсөн боловч за нөгөө хувийн лаборатори маань илрүүлэлтийн нь ямар юм нь болоогүй байна. За даатгалынхаа мөнгө нь орж ирэвгүй таны шинжилгээний хариу гараагүй гэдэг. Одоо ч би шинжилгээний хариуг авахгүй л байгаа. Тэгэхээр би юу асуух гээд байна гээд тэр ямар нэгэн байдлаар одоо наад мэтийн усууд тийм ээ одоо шинжилгээ өгч шинжилгээний хариуг би авч чадаагүй байгаа тохиолдол энэ нөгөө даатгалд хамрагдсан нөгөө миний одоо шинжилгээ өгсөн гэдэг байдлаар нөгөө хувийн эмнэлэг гэдэг юм уу нөгөө өрх хэрүүл мэндийн төвчин тэр даатгал авцсан гэсэн үг үү? Заримцдаа бол илүү бүт Монгол хөтөлбөрийн өрөөнд одоо тэр дислэл дараалал тийм ээ одоо өөрөлдөл тэр процессын хоохон одоо дараалын дагуу бол үргэлжлүүлэх шаардлагатай байна. За эрт илрүүлэг бол өрхийн төвшөнд хийгдэж байна, өрх сум дээр хийгдэж байна. За баталгаажуулалтын шинжилгээ буюу одоо ELISA гэж яриад байдаг тийм ээ. А энэ шинжилгээ нь болохоор хоёр төрх шатал буюу аймаг дүүргийн нэгдсэн эмнэлэг, бүсийн онцлог эмчилгээ нэгдүүдээр хийгдэж байгаа шээ. За тэгснийхээ дараа үнэхээр одоо тэр вирус нь вирусийн халдвартай батлагдсан даатгуулагч маань ирэх бүхий эмч гэж яриад байна. Энэ болохоор одоо иргэнгийн яамнаас зохион байгуулсан илэгний БЦ вирусийн эсрэг эмчилгээ онцлогооны заамрын дагуу сургалтанд хамрагдаад сертификат авсан одоо улс орн даяар нийтдээ 268 эмч байгаа. За тэр 268 эмчтэр очоод одоо үзүүлээд тийм ээ. За тэр эмчийнхээ зөвлөсний дагуу эмчилгээнд хамрагдах гэдэг. За ингээд эмчилгээнд хамрагдахыг хүссэн даатгуулагч маань болохоор нөгөө баталгаажуулах буюу вирусийг төвчл тодорхойлох шинжилгээнд ингээд хамрагдаад явсан. За ингээд шинжилгээнд хамрагдсан даатгуулагч маань эмийн үнийн өнгөлтөө идэлээд явчих гэсэн энэ дислэл дарааллыг одоо сайн бүтэж ажиллах хэрэгтэй байна. Энд дээр танайха яаж хяналт тавьж ажилт. Өөрөөр хэлбэл яг тэгвэл дистраллараа явуулж гэнэ. Тэгвэл шинжилгээ өгсөн хүмүүс маань хариугаа авч тэр эмчилгээндээ хамрагдаж чадчих юм уу? Вакцины жуултанд хамрагдаж чадчих юм уу? За, элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн өрөөнд иргэнгийн даатгалын цахим систем байдаг. За, энэ цахим системд болохоор одоо өрхийн эрүүл мэндийн төвүүд шанд хэрэгтэй. За, хоёр дахь шатлын буюу аймаг дүүргийн нэгдсэн эмнэлгүүд шатаан төстгэ. Бүр гурав дахь шатлын одоо тэр лавлагаа тусламжийн үйлчлэгээ үзүүлэх байгууллагууд болон за одоо нөгөө вирусийн итгэвчлээ тодорхойлоод даатгалын гэрээтэй нөгөө лабораторид маань зөвсөн анх хэрэгтэй. За дээрээс нь мөн эмийн санд гэсэн. Тэгэхээр одоо бид нар програм хангамжийн хамтсамжтайгаар хин гэдэг даатгуулагч хэдний өдөр илрүүлэг шинжилгээнд амрагдаад хэдний өдөр одоо баталгаажуулалтын шинжилгээгээ хийлгээд тийм ээ хэдний өдөр эмчтэйгээ очиж уулзаад одоо бүх одоо дислэл дарааллыг одоо программын тусламжтайгаар одоо энэ цахим системтэй тусламжтайгаар хянах боломжтой байна. Нийт хичнээн эмнэлэг одоо ВЦ-ийн үрэсээ итгэвчл тодорхойлох тоо нийтдээ бол өрхийн эрүүл мэндийн төвүүд дээр
илрүүлэг шинжилгээ хийгдсэн гэсэн. За нийтдээ болохоор 279 сумын эрүүл мэндийн төв. За 143 өрх гэхээр чи нийтдээ 400 гаад өрхийн эрүүл мэндийн төвдэр бол илрүүлэг шинжилгээ хийгдчихээн. За 24 лаборатори дээр одоо ВЭЦ вирусийн итгэвчл тоолох шинжилгээ бол хийгдэж байгаа. 24 лаборатори. Юу нэг хичнээний хөрөнгө зардаг вэ гэж асууж болох хөнгөлөлт эдэлдэг вэ гэдэг. За үндсэндээ бол 2018 онд болохоор С вирусыг илрүүлэг шинжилгээнд болохоор 1.4 тэрбум төгрөг тавигдсан байна. За баталгаажуулах шинжилгээнд 13 сая төгрөг байцагдчихжээ. За 2019 онд болохоор нийтдээ бол одоо Илэг бүтэн Монгол хөтөлбөрийн үрэнд БЦ вирусын илрүүлэг шинжилгээнд нийтдээ 1,053,000 хүн амруулах ийм төлөвлөгөөтэй байгаа. За үндсэндээ бол 34.4 тэрбум төгрөг. Өөрөөр хэлбэл илрүүлэг шинжилгээ, баталгаажуулах шинжилгээ, тий, вирусын итгэвчл тоолох шинжилгээ, за эмийн үнийн өнгөлтгөөд нийтдээ 34.4 тэрбум төгрөг төлөвлөгдсөн байна. Яг баталгаатай үг юм байсаа мэдэхгүй юм л да. Нөгөө төгөө өрмөр хайлах хайлмаг эцэг хүм маргааш шинжилгээ өгөхөр тэмбүүтэ гардаг ч гэдэг юм уу. Тийм яринууд байдаг. А гэтэл би одоо хувийн юм лабораторид БЦ вирусын шинжилгээ өгөхөр БЦ гарчаад нэгдүгээр эмэгтэй шинжилгээ өгөхөр БЦ байхгүй гараад байдаг байхгүй. Өөр ийм тохиолдол байж болд юм болов. Эцэг уусан шалтгаалтай юм уу? Эцэг ууснаас шалтгаална гэсэн юм байна. Та түрүүн бас нэг хүмүүсийн донд байдаг муу ойлголт өгнө гэсэн. Одоо би багтаа шаарлаж ирсэн учраас л цээтэй болсон. Тий. Шар бол арай өөр. А гэдэг одоо бохирын шар. Тэр бол одоо юугаар бохиророл дамждаг. А С вирус бол арай өөр. Сусаар халдвартай одоо сусаар одоо зүүн тариурч юм уу өөр юу гэдэг арьс алдсан бүхэн бүтэн байдал алдагдах гэдэг юм. Ийм замаар дамждаг. Өөрөөр хэлбэл янз бүрийн мессеж хэлбэрт орох юм уу одоо ийм замаар дамждаг. А гэтэл хүмүүс ойлгохтой болохоор одоо тийм буруу ойлголтууд байна. Шарстаа шалтгаалдаг гэдэг. Энэ бол хүмүүсийн нэг хэлдэг шарлах энэ бол А вирус л та. Шарлснаасаа шалтгаалаад С вирустай болно гэсэн ойлголт байна. Сайн найруулагч маань бас график үзүүлж штэ. Найруулагч дахиад нөгөө графика тавьчих тийм ээ. Өөрөөр хэлэх юм бол нийт өвчлөсөн хүмүүсийн өвчлөс харах юм бол за 16-аас 75 насны хүмүүсийн өвчлөлийг харахад шүдний имлэг дэмжлүүлсэн шүдний имлэгээр үүсгэсэн өвчлөгчдийн төчнөө хувь нь халдвар авсан байна. За гоосынхны имлэгээр үүсгэсэн хүн төчнөө хувь нь бас ВЦ вирусын халдвар авсан байна гэдэг график сай манай нарш үзүүлж байна л да. Энэ тоо баримтыг та бүхэн ер нь баталгаажуулсан. Энэ мэдээ статистикаас гаргасан тоо байх л та. За чухам ямар судалгаа гэдэг нь яг сайн мэдэхгүй. Гэхдээ ийм бол эрсдэл бол байгаа. Хүн одоо гоо сайхны жижиг мэс ажилбарууд одоо эмгэгтэйчүүд маань хийлэгдэв шүү дээ. Одоо сүүлүүд ясан эмгэгтэйчүүд ч бас хийлэгдэж байгаа. Янз янзын одоо тахгүй аюулгач гэдэг юм уу, чих цоолуулах. Энд 2017 онд 1965 насны хүмүүс шүдний имлэг 29.7% нь. Шүдний имчилгээ одоо халдвар авсан гэж байгаа байхгүй. За эрүүл мэндийн болго имлэгээс 8.1% нь. Шивээс хийлэгч гэдэг юм, янз янзын. Мэс засаас 5.8% нь. Тусал тариагаас 3.5%. Уг нь бид чинь нэг удаагийн зүү тариул хэрэгэлдэг болчиход байгаа тийм ээ. Шүдний имлэг юм гоо сайхны имлэг гэсэн бид нар шивээс хийлгэлээ гэдэг юм уу, шүдэ ахуула гэхэд үр хөндлөлтийг хэлээг хэл нэг удаагийн л дандаа юмнууд багаж хэрэгсэл хэрэгжилж байна гэж бодож учраас ягаад энэ халдвар ингэ тань тий халдварлаад ягаад эндээс үүдэд байна? Имлэгээс шалтгаалх халдвар л одоо их л байна л гэсэн үг л дээ. Одоо тухайн имлэг юм уу эсвэл тухайн одоо үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллага нэг удаагийн багч хэрэгсэл хэрэглэхдээ тэр үйлчлүүлж байгаа хүмүүс маань ч гэсэн өөр та анхаарал тавьж яг юу хэрэглэж байгааг нь өөрө шалгаж явах хэрэгтэй. Дэлгүүрээс бараа авахтаа хүмүүс ч ядаж л он сарын шалгачдаг үстэй. Хугацаа дууссан мэнүү талхаа авахтаа нэг 3 хоног болцсон байж таа гэж хардаг бол ялгаагүй өөрийнхөө энэ эрүүл мэндэд эрсдэл нэгэнт учруулж байгаа бол тэрнийхээ хариуцлагыг өөрө хүлээгээд басан гэдэг нэг удаагийн багч хэрэгсэлж яах гэдэг нь ядаж асууж явах. Тэгээ хэрэглэж байгаа бол тэрнийх нь одоо бүрэн бүтэн байдлын шалгачих шаардлагагүй тохиолдолд заавал тийш очих шаардлагач байхгүй одоо хүний амьдрал тийм ч их чухал хэрэгтэй эд бол одоо шивээс чих зоолох төрч юм бол уг нь бол биш шүү дээ. Тэгэхээр ийм их эрсдэлтэй зүйлээ сайлуулах татгалзаад сурч хэрэгтэй. За дээрээс нь дээр нэмээд хэлэхэд холбоотой хяналтын баг мэрэгсэн хяналт маань байна уу? Одоо тэр шүдний имлгүүдээр тэр халтур хамгаалал нэгдүгээр тийм ээ. За хоёрдугаар нь ариутгын асуудлууд бол хэрэгтэй байна. За энэ хоёр дээр бол маш том хяналтаар үргэлж тавьж байгаа хэрэг. За одоо та бүхэн мэдчихэе хаа за эрүүл бүх дээр шүд гэдэг хөтөлбөр маань авсан хэрэгжээд хэлж байна. За энэ дээрээс одоо шүдний имлгүүд маань
одоо даатгалтай бас гэрээ байгуулад ингээд ажиллах гэж байна. Тэгэхээр одоо эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын зүгээс ч гэсэн үндсэндээ одоо гол анхаарлаа тавих асуудал маань болохоор нөө халдвар хамгаалал. Тийм ээ. Ариутгал нь хэрэг үүтэх байна. За үнэхээр одоо тэнд одоо хийгдэж байгаа үнэхээр ариутгал хийгдэж байгаа бол одоо тэрний урсгалын зүв байж байгаа шүү дээ. Тийм ээ. За тэр өрний өшөөгөө одоо ямар давтамжтайгаар одоо яаж ариутгах вэ? Тийм ээ. Одоо тэг нэг удаагийн тэр тоногдох өрөмжийнх нь жагсаалт нь юм хэр хангалттай байдаг юм. Гэсэн юм дээр бол одоо даатгалын газрын манай нэг хэл таа тавьж ажиллах хэрэгтэй болж байгаа юм. Ер нь ингэдэг штеп бид нар за энэ шинэ багачуу задлаа ч гэдэг юм одоо яаль нэг гоо сайхан гэдэг юм. А гэтэл одоо жишээ болгоод хэл ингэдэг шивээс хэлэх гэж юм гэхэд за шинэ одоо зүү задлаа ш нэг удаагийн зүү шүү гэдэг л харуулдаг болов чи үнэхээр л хэрэгжилж байгаа бэхэч гэдэг юм уу би одоо тэр шивээс хийж байгаа тэр шингэн маань шинжлэхдэж өөр шинэ нэг удаагийнхаа гаргаж ийнө үгүй юу эндээс л одоо жишээ нь одоо нөө дамжих халдрууд бий болоод байна шүү дээ тийм ээ энэ дээр ер нь иргэдтэй яаж мэдээлэл өгөх юм бол иргэд ямар ч хэсэ нөгөө батлагаатай гэх юм уу одоо юу гэдэг зүгээр нэг дурын нэг орц хонгол бодвол байрны доор ингээ явуулж идэг нэг одоо эсвэл тийм нэг жижиг газрууд эсвэл юу гэдэг нь хов хүмүүсээр ч юм уу өөрөөр хэлбэл яг энэ гоо сайхны чиглэлээр үйл ажиллагаа явуулах эрхээ авчихсан баталгаатай газраар үйлчлүүлэл гэж хэлээд байгаа юм л даа болно. Амийн гол найдвартай газраар үйлчлүүлэл гэж. Үн хямдын боддог ч юм уу өөр ядын босч шалтгаануудаас болоод одоо тийм баталгаа магдгүй тэр одоо үйл ажиллагаа явуулах эрх байхгүй зүгээр хуваарь юм хийдэг хүмүүсээ ч хуваарь одоо шивээс дуу бусд гоо сайхны янз бүрийн юм хийдэг хүмүүс дээр очиж хандах ч юм энэс шалтгаалаад бас магдгүй авч байгаа байж бас болно тэр хүмүүс бол одоо нэг удаагийн багч хэрэглэхгүй одоо нөгөө төсвөө хэмнэх гэж юм мөнгө хэмнэх гэж юм ийм шалтгаанаас болоод авч байгаа бол бас үгүйсэхгүй юу нэлээд бүхэн Монгол үндэсний хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн хоошт юм юу ямар үр дүн гарлаа гэж та бүхэн мэдсэн байгаа бол дүгэндэг бол Илүү бүтэн Монгол үндэсний хөтөлбөр хэрэгжиж ирснээр одоо БЦ вирус илрүүлэх шинжилгээнд хамрагдж байгаа хүмүүс юм бол одоо тоо мэдээж өссөн. Одоо илүү бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн эхний шат нь болохоор 40-65 насны хүмүүст л чиглэж ирсэн. Өнгөрсөн 2018 онд болохоор үлдсэн насны ангилуу 15-39 тэгээд 65-аас дээш насны хүмүүст одоо энэ элэгний БЦ вирус илрүүлэх одоо үн төлбөргүй хийж байгаа хамгийн гол нь одоо өрх сум эрүүл тосгоны эрүүл мэндийн төвүүдээр дамжуулаад үнэгүй хийж байгаа. Эмчилгээг нь мөн одоо түрүү хэлсэн эрүүл мэндийн даатгалаас одоо ерөнхийдөө ингээд хөнгөлж чөлөөлөх чөлөөлд юм байна гэсэн. Тийм учраас одоо хүмүүст мань одоо илүү бүтэн Монгол үндэсний хөтөлбөр хэрэгжиж эхэлснээрээ хүмүүсийн одоо энэ илүү бүтэн элэгний өөрийнхөө өвчлөлтэй хэсгийг одоо эмнэлэгт үзүүлэх одоо хувь сайжирсан юм уу? Маш олноор үзэлж байгаа. Маш олноор бид нар ч гэсэн одоо боломжийнхаа хэрэг хүмүүст мэдээлэл хүргэж уриалдаг. Илэгний БЦ вирусаа үзүүлснээр болохоор ирээдүйд одоо очих эрүүл мэндэд очих одоо илэгний магадгүй хавдар ч юм уу өвчнөөс өвчлөхөөс одоо орчин сэргийлэх бүрэн боломжтой очирас. Таны удаатлаа юм тийм ээ. Иргэдийн одоо гаргадаг үгээр та бүхэн одоо эрүүл мэндийн даатгалын сангаас сарлын хөтөлбөрийн хариуцаа таныг одоо БЦ-ийн илрүүлэх шинжилгээнд хамрагдчихлаа. За ийм тохиолдолд хэрвээ энэхээр Б вирус одоо сөрөг гарсан. Б вирус илрээгүй тохиолдолд вакцины даяар халтаа хамрагдчих. Нийтлэг. За үндсэндээ илэгний С вирусийн хувьд болохоор илүү бүтэн Монгол хөтөлбөрийн өрөөнд бол үндсэндээ одоо энэ цогц байдлаар нь бид нар бол аваад үзчихлээ тийм үү? Баталгаажуулалтын шинжилгээг нь хийжлээ. Эмийг нь хөнгөлөд өгчлөө. Илүү бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн өрөөнд С вирустэй хүмүүс бүрэн нэрвэлчих. Ийм боломжтой болчих. За Б-ийн хувьд болохоор одоо хараахан одоо им бол гарсан. Одоо эмчилгээ бол тийм ээ. Бас хийгдээд явж байгаа. Б бол одоо Ц-г бодвол илүү хоруу чанарсан. Ихтэй. Тийм учраас үнэхээр одоо сөрөг гарсан тохиолдолд одоо маш яралтай вакцины хамруулач ээ гэсэн. Одоо ийм л өсөлтийг хэлж байна. Б-ц вирус бол идэх хөвч юм. Б-вирус. Ц бүрэн эмчлэх одоо та нар сонсогдсон байх 10-ны юм гэл гарсан гэдэг. Энэ бол одоо хэрглэж үтснээс нь хойш бол нэг 95% одоо үр дүнтэй өөрөөрлөлтөөр 100 хүн 1000 хүн тэр одоо эмийг хэрглэсэн бол 950-ийг идэхсэн гэсэн бүрэн идэхсэн гэсэн. А бүрэн идэхсэн гэдэг маань эргээд бас юм сануулхад бүрэн идэхсэн гэсэн дахиад халдвар авах бүрэн боломжтой. Тийм учраас бас л нөгөө эрсдлүүдээс өөрийгөө хамгаалж явах шаардлагатай. Одоо Б-вирусийн шинжилгээ өгөөд хэрвээ Б-г гарсан бол яралтай вакцины даамрууда хүмүүсийн дунд бас нэг буруу ойлголттой тий багада нөгөө 24 цагийн дотор уг нь Б-ийн вакцины хийгдэн төрс үүгдэл гэхдээ энэ мэдээж тодорхой хугацаатай одоо 15 жил ч юм уу одоо ингээд дахиад одоо жишээлбэл би одоо өнөөдөр эмнэлэгтэр очлоо Б вирусийн шинжилгээ өглөө гэх юм бол
шууд одоо дараагийнхаа одоо бэ вирусээс өрсөн сэргийлэх дахлааж болтон дээр очиж заавал хамрагдах шаардлагатай. Тэгжээж өөрийгөө бэ вирусээс хамгаална. Юрдэгдэгч нэг нэраа хүүхдэд 24 цагийн дотор сая вакцины хийл гэдэг шүү дээ. За тэгэл нөгөө тетэн сартаад нь тетэн настаад нь за хамгийн дээдлийн вакциныг бол 12 наснаас л бат хийдэг баг те. Тэр хуцаанда хийсэн бол би нэг дархлаа тогтоцчихсон гэдэг юм уу? Тодорхой хэмжээнд би дархлааж болтонд хамрагдсан гэдэг байдлаас ханддаг. А ер нь бол энэ БЦ вирусын дархлааж болтонд хэдийн насандаач хамрагдаж болно гэсэн үг үү? Тий. Одоо бэгүүл байх юм бол Б вирусын шинжилгээ өглөө тэгээд сум одоо тухайн одоо вирус үүсүүлсэн газар чинь таны вирус үүдэг чинь тодорхойлол өгч юм бол дараагийнхан шатлын газар очиод одоо Б вирусээс өршил сэргийлэх вакцинда заавал хамрагдах. Тэгжээж таныг одоо эрслээс хамгаална л гэсэн үг. Урьдчилан сэргийлэх үйл ажиллагааны нэг гол цөм нь болохоор би холбогдох мэрэгжлийн байгууллагын хоорондын уялдаа холбоо гэж бодод байна л да. Өөрөөр хэлэх юм бол нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс урьдчилан сэргийлэх мэдлэг мэдээллийг иргэдэд олгохыг зорж ажиллаж байгаа боловч нөгөө л хяналт шалгалт нөгөө мэрэгжлийн хяналтаа иргэд хамтрах. За мэрэгжлийн хяналтаа хамтрлаа гэхэд нөгөө даалгавраас авах хөнгөлөлтөө аваад ажиллаа эрчимжүүлэх гэдэг юм. Энэ уялдаа холбоо юу хэрэг вэ гэж та бүхэн хэлэх үү? За ерөнхийдөө бол урьдчилан сэргийлэхэд одоо нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнтийг бол одоо бид л нэгт хамтарч ажилладаг. Одоо та бүхэн мэдж байгаа хүмүүс 18 оноос хэрэгжижсэн 15-аас 35 тийм ээ 18-аас 34 35-аас 45 46-аас 64 65-аас дээш насны даатгуулагчдыг одоо бид нар урьдчилан сэргийлэх үйлчлэг тамруулаад хэлсэн нас насных нь онцлог тохирсон тийм ээ одоо 46-аас 64 насны дээр одоо тэр өөгчснийхэн солилцоог үзчихье одоо тэр зүрхний үйл ажиллагаа буюу одоо тэр зүрхний өвчлөлөөс нь урьдчилан сэргийлэх зүрх судасны өвчлөлөөс нь тийм ээ за 65-аас дээш насны хүмүүс нь болохоор одоо хот одны дугаар хийж өгчсэн тийм ээ одоо хоол болох суралцсан юм одоо хавдрыг нь одоо эртүүд нь өдрүүлээ гэсэн ийм зорилготой ингэж байгаа за үүн дээр болохоор одоо нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийнхэнтэйгээ бол бид нэгт хамтарч ажиллаж байгаа үгүй бил одоо энэ урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдсан ач холбогдол нь юу? Тэгснээр одоо та ямар эрсдлийн сүрийг хамгаалж чадах юм бэ гэсэн ийм бол ажлууд бол хийгдээд явж байгаа. Бидний хувьд ч гэсэн одоо бид чинь нэг газар хариулдаг одоо эрүүл мэндийн систем болов хангалттай хамтарч ажилладаг. Одоо янз бүрийн одоо хүмүүс урьдчилан сэргийлэх одоо кино ч юм уу, видео штар генетикээр бэлтгэхэд бол одоо эрүүл мэндийн даатгалын газар дээр очдог юм уу тэндээс нэг тодорхой мэрэгчлэлд бас ингээд яриа өгдөг бас халдвар төвчин судлалын үнс эдв хавтар судлалын үнс эдв гэдэг мэрэгчлийн эмч нар одоо босоо төр юм бас байгуулгууд зэрэг бүгдийг ингээд оруулж хамтар ажилладаг а мэрэгжлийн хяналтын ерөнхий газар мэрэгжлийн хяналттайгаа яаж хамтарч хяналт тавьдаг газар утаа яаж нэг энэ жилийн хувьд болохоор маш сайн хамтарч ажиллахаар одоо ер санамж чигдүүлж байгаа хоёр дахь болохоор хамтран үйл ажиллагааны төлөвлөгөө гаргасан өөрөөр хэлбэл тэд нар ингээд график тавьдаг уйлдрал нэг удаа ч юм уу хоёр удаа ч юм уу одоо нөгөө сайхны үйл ажиллагаа явуулдаг газрууд өөрийн үдийн шүдний имлэг одоо ингээд эрсдэл бүхий газруудаараа одоо ингээд хяналт шалгалт хийгээ явахдаа одоо бидэнтэй хамт явъя. Одоо хамтарч хий. Бид нар болохоор одоо нөгөө тэр бас тэр байгууллагат чинь бас мэдээж өөрсдийнхөө одоо мэдээллийг өгөө та нар анхааруулах одоо янз юм одоо ингээд мэдээлэл сурталны хаан самбар дээр байршуул одоо нэг удаагийн одоо цөөхөн хэдэн төр химнэхээс болж хүний амнаас эрүүл мэндэд ингээд насто хохирол учруулгоос ийм эрсдэлтэй алхам бити хийгээчээ гэдэг юм одоо ингээд урайлах маягтай гэдэг юм ингээд хамтарч ажилласан дээр юмуд байгаа хамтар угаасаач хамтарч ажилладаг. Ер нь нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв урьдчилан сэргийлэх үйлс урьдчилан сэргийлэх мэдээ мэдээлэл иргэдэд хангахын тулд ер нь яаж ажилладаг юм бол 2018-аас 19 оны хичээлийн жилд за эрүүл ерөнхий боловсрол сургуулийн сургуульд эрүүл мэндийн хичээл орж ихэлсэнтэй холбогдуулан энд нэгтгэх гэдэг юм уу тийм ээ. Энд уялдаа холбоогоо нэгтгэх боломж өрнө хэрэг нэ гэж та бүхэн хэлв. Сургууль өмнөх боловсрол дээр бид гараа зөө уугаа шүдэ уугаа тийм ээ гэдэг мэдлэгийг бид авчдаг шүү дээ. Түүнтэй нэгэн адилаар бид нар яг ер нь хідэн насанд нь энэ БЦ вирусээс сэргийлэхэд тул бид ингэх ёстой гэдэг мэдлэгийг өгөх юм байна. Вирусэл багасаа. Багасаа л уг нь хүмүүс ч одоо эрүүл мэндийн ер нь дандаа хүнийс хэцэн л байгаа даа л да манад бол ерөнхийдөө. За. Уг нь бол жишээлбэл хүн бол та машины үйлчлэгээс ирүүлсэг бол аюу сайн хэлдэг шүү дээ. Замаа ирчүүд бол тий. 7 оног бол хуваалгадаг, бензин дуслаа хийлгдэг, нөгөө сервисүүдийн баян хэлгдэг, хос маслын солиулдаг. Гэтэл эрүүл мэндэд анхаарал одоо бүр ингээд үн төлбөргүй тэгээд
тавхан алхаад өрхийн эмнэлэг ороод ингээд өөртөө анхаарал тавиад БЦ вирусын шинжилгээнд ороод өөрийгөө эрүүл хэсгийн юм ч юм уу босод одоо эмнэлэг зорих одоо юм эрүүл хүмүүсийн эмнэлэг зорих тэгээд эмнэлэг нэгдүгээр зорих хоёрдугаар талхаар эрсдэлтэй янз бүрийн одоо зан үйлээс татгалзаас орчих юм бол хүн эрүүл байна. За тэгээд яг салбар хоорондын хамт ажиллагаа дүр ярьсан ба тэгээ боловсролын салбарынхантай хамтраад одоо бидний хийж байгаа хийж хэрэгжүүлсэн нэг том ажил бол тэр одоо эрүүл мэндийн хичээлийг оруулдаг болгосон. Эннийхээ өрөөнд одоо бүхэл төрлийн өвчлөлүүдийн талаар одоо хүүхдийн нас идэвхгүй онцлогтөнд тааруулаад тодорхой мэдлэгүүдийг олгож байгаа. Тэгээ тэрний хүрээнд ч одоо энэ илгээний өвчлөл бас явж байгаа одоо бархлаажуулалтын тухай ч гэдэм юм уу. Илгээний одоо өвчлөлөөс эргэлт талаар ч юм уу тодорхой мэдээлэлд бас тэнд явжлаа. Халтрын шалтгааныг тэр болгон мэддгүн болов хүмүүс тэгээ тэрүүн дээр хэл тавьчихдаг юм болов та юу гэж бодож удам дамжих уу халтрын шалтгааныг тийм арьсаас билгийн замаар дамжих уу гээл тийм ээ агаар туслын замаар дамжих уу гээл хүмүүс мэдлэггүй л байнал даарсан мэдхгүй л байна зүгээр одоо энэ одоо арьсасны бүрэн бүтээн байдлыг алдуулна гэдэг чинь бол ер нь бол их эрсдэлтэй ажил гэдгийг ерөөсөө ухаарч өгөхгүй л юм л да. Зүгээр нь хэвийн үйл ажиллагаа хэвийн юм шиг одоо зүгээр нь гараад дэлгүүрээс нэг юм худалдаад авах юм дайны гэж ойлгоод байна л да. Уг нь бол энэ нилээ эрсдэлтэй ажил одоо өөрөлдөж чихээ цаалуулах одоо хөмсг шивүүлэх дөөр юу гэдэг нэг шивээс хийлгэх за одоо шүдний одоо янз бүрийн одоо мис ажилрууд байна. Өөх суруулах өөх хулах гэх юм. За одоо өөх суруулах төр ч одоо бүр ингэж ажинд явчих. Эднэрүүд маш их юм эрсдэлтэй гэдгийг хүмүүсээ ойлгооч. Тэгээд өмнө өөрчилж бодооч одоо. Заавал танд үнэхээр толгомдсон. Би өнөөдөр л одоо хөмсгөө шивүүлэхгүй бол өнөөдөр л би чивээс хийлгүүлэхгүй бол амьд явах аргагүй байгаа юм шиг сэтгэдэж шүү дээ. Харагдах байдлаа илүү их санаа зов. Уг нь бол эрүүл мэнд хамгийн чухал нь. Гүнтлаг эрүүл мэндийн сайд байхад бэлгэвч бас дахин бэлгэвч гээл 1000 бэлгэвч аянч гэдэг юм ингээл яг одоо доох бэлгийн замаар дамжиж халдвараа сэргийлэх хүрээнд маш өргөн хүрээний юм ажилт хийдэг гэсэн бэ. Зочид буудал болон хотел мотел одоо ер нь юу л байдаг юм бүхэл газарт нөгөө бэлгэвчний одоо хайрцагтай байх. За нөгөө би нөгөө эрүүл мэндийн нэвтрүүлэг хийж явж байгаа учраас тэрийг мэдээд байл та. Түүний нэгэн адилаар энэ эрсдлээ сэргийлэхийн тулд одоо энэ гоо сайхны үйлчлэг үзүүлж байгаа гэдэг юм шүдний имчилгээ ажиллагаа явуулж байгаа энэ эмнэлэг эрүүл мэндийн байгууллагуудад яг эн мэдчлэн одоо энэуд байна уу мэдээлүүд байна уу би яа гэж суудаг байна гээд хаан ч очицаг тэр аян айгүй итгэвчтэй явсан байхгүй нөгөө бэлгэвч бас дахин бэлгэвч гэдэг нь яа тэгвэл хаан ч очицсан бэлгэвч нөгөө тийм ээ тохиолын бэлгийн автлаа сэргээлийн ийм юмнаас ингэ тэгээл тэгээл нөгөө точод буудлууд одоо юу гэдэг нь дэлгүүрийн одоо ланхун дээр бишээ касны хүртэл бэлгэвч сардаг болсон юм тэрээс хойш яг түүний нэгэн адилаар бүр гээд ясмаханд нь тултал нь БЦ вирусээс ингэж сэргээл наа шивэс чи юм эрсэлтэ наа нэг удаагийн багчин шалгачих гэдэг юм тийм мэдээлэл иргэдэг ингээд нөгөө төстө болиогт ланхах гэсэн болоо яадаг юм бол ягаад юм өвчлөл нэмэгдээд байгаа юм бэ ягаад гэвэл би нурдсан сэргээлийн мэдээлэл дутуу байна уу гэж хараад байна л да одоо юу гэдэг чи одоо жишээл манайх бол одоо нэг мөрөлдөндөө үнсэтэв 98 хүн ажилт за нэг 100 орчим хүн ажилтдаг зөвхөн илэгний хүчлийг хариуцсан ганц л хүн байна одоо та юу хүрлцээ гэдэг юм байна те хүрлцээ одоо 3 сая хүнд хүрлцээ гэдэг юм байна аа нөгөө эрүүл мэндийн салбар хэрэндээ л бас энэ мэдлийг хүн амд олох гол өөрсдийнхөө шуумаар зөндөөлөх зорж зүтгэж байгаа. Үүнийг ч бас сая одоо энэ илүүтэн Монгол үндэсний хөтөлбөр гарч ирснээрээ бүр одоо ингээд одоо ахиз гаргаж байгаа юм уу? Өөрөлдөөн санхүүжүүлэх юм шийдэгдсэн учраас хайрцангуй их төвшлөлттэй байгаа. Харин энийг иргэд маань боломж гэж ашиглаасаа. Эмнэлгээ зорж очиосаа. Одоо жишээ нь би бол өнгөрсөн жил очиод өрхийн эмнэлэг дээр очиод 5 минутын ажил. Нэг удаагийн багч хэрэгслэр хэрэглээл өндөгний цуснаас тухайд нэг хурд маш хурд онцлоор 15 минутын дараа хариу гарна. Хариу гарлаа зүгээр хэсэн халдвар дээр очлоо вакцин илгээсэн. Ерөөсөө их амархан. Бусад нөгөө нэг эрсдлүүдийн хувьд бол угаасаа одоо хуугны хувьд бол ямар нэгэн тийм шаардлага байдаггүй учраас л гарцсангүй гайгүй. Ирчээд дунд ч гэсэн бас нөгөө одоо үс асуулах та одоо ингээд захалдаг одоо прэтгүүд үүдэг. Нэг удаа гих гэдэг нь хилдэг хүн их орхон л да үсчингүүд би миний л орж байгаа газруудыг харж байхад ер нь шинийг задлаж байгаа байгаа зүтэй гэж заавал санаулж хилдэг. Шинийг задлаж байгаа байгаа зүтэй надах чинь ингээд өөрөлдөл тэр чинь нэг болцоо нэг арьс үсэгдэх хэрэгсэл ихтэй учраас аль болох өөрсдийнхээ эрүүл мэндэд анхаарал хандуулж
заавал одоо хилжээ. Наадч нэг удаагийн хүн хүн хэрэгэлсэн юм өөрөөсөө шаардлага тавьжээ. Нэг юм жоохон бүрэг ичим хий манай нэрлэхүү гэж ярьдаг те манай нэрлэхүү гэдэг те. Дотроо бол нэг юм бодчаал. За энэ чинь юу хийж байна гэвэл. Шалсан байгаа гэж нэг бодчаал. Шалсан байгаа гэж нэг бодчаал. За юм үзээг юм шиг те. Гүйлдэ уг нь бол чинь насан турш юм штэ. Яг нэр элег бүтэн Монголд үндэсний хөтөлбөрийг дүгнэхэд бид тийм амжилттай байж гэдэг юм өвчлөлийн тоо төчний хувьд илрүүл тэгнэ гэсэн зорилт нь юу байгаа вэ? 20 он гэхэд одоо энэ элегний БЦ вирусын тархалтыг одоо зогсоон бүрэн зогсоон гэсэн та. Энэ бол маш том зорилт тавьсан. А бүх насны хүмүүсийг одоо бүх хүмүүсийг хүмүүсээ элегний БЦ вирус илрүүлэх шинжилгээнд хамруулна гэж зорьсон. За ямар ч байсан зорилт бол нэлээ та 47-8% байгаа хамгийн дээд талаар нэг тэр хэвцээ. Одоо жилийн хугацаа үлдээд байгаа юм шүү. Одоо жилийн хугацаа энэ жил бол одоо үлдсэн бүх хүмүүсээ хамруулна гэж зорж байгаа. Энэ дээр болохоор манай эрүүл мэндийн байгууллага бол маш идэвхтэй ажиллаж байгаа. Одоо өрхийн эрүүл мэндийн төв одоо та одоо шил хийх хамгийн зөв үйлчилсэн нь мэдэхгүй байна. Гэхдээ өрхийн эмчлэг рүү шагаалсан л бол танаас асууж байгаа та элэгний БЦ вирус илрүүлэх шинжилгээ хүү гэж одоо тасан турсан хүн болгоноос асуувал эрээсээ дөрөж хийж үзэл одоо хийс орсон байх ороогүй нь өч мэдээл ороогүй байх юм бол шууд асуугаад хийлгээчээ үн төлбөргүй ингэж байгаа штэ гэдэг юм. Маш сайн явж байгаа хийж байгаа. Нэр өрхийн эрүүл мэндийн дугаар гүжил болсон байна би. Одоо өрхийн эрүүл мэндийн төвд төр одоо бас нэг энэ онд бас нэг шинэлэг ажил бол хийдлээ. Өмнө нь бол эрүүл мэндийн нэгдлүүд хоёр дахь шатлын эмнэлгүүд нь эхлээд одоо тэр хурдвчилсан онцлог ураа худалдаж авчаад өрхөө одоо тэрийг бол хангадаг гэсэн. За энэ жил эрүүл мэндийн даатгалын ерхий газар маань одоо ямар юм шинэлэг ажил хийсэн бэ гэхээр төрийн өмчийн бодлого зохицуулалтын газартаа хамтраад тэр элэгний БЦ вирусын хурдвчилсан онцлог урыг одоо худалдаж авах. Тэгээ ийм үйл ажиллагаа бол зохион байгуулсан. За энэ болохоор одоо ерхий гэрээний дагуу бол хийгдэнэ. За төрөвчөн онцлогын багц гэдэг юм нь болохоор Б болон С вирусын төрөвчсөн уншлуурууд багтж байгаа. За дээрэс нь одоо өндөг цоологч, спирттэй хүмбөмблөг, хог хаягдлын хар шарууд, аюулгүй хайрцаг гэх мэт. Одоо иймийг бол багц болгоод бид нэр байгууллагуудаа одоо ийм хангамж нийлүүлэх байгууллагуудыг сонгон шалгаруулад нөгөө цахим дэлгүүртэл байршуулсан байна. За ингэснээр яах юм бэ гэхээр эрүүл мэндийн даатгалын байгууллагатай гэрээ бүхий өрхийн эмнэлэг маань тэр цахим дэлгүүр рүү хандаад одоо хэрэгцээгээ тодорхойлоод одоо юу гэдэг одоо өнөөдөр одоо энэ сард одоо манай дээр 500 ширхэг ч мэт юм тийм эсвэл одоо 1000 ширхэг онцлог шаардлагатай байна гэд энийхэн үн дээр бол худалдаж авах гэж болчихоо. За тэр цахим дэлгүүрт байршуулсан үн маань болохоор 1880 одоо энэ ирүүлэндээ ийм анги нийлүүлэх байгууллагууд маань болохоор одоо ийм үнээр одоо бид нар нийлүүлж чаднаа гэсэн үгсэн дээр одоо цахим дэлгүүрт бол байршуулсан байна. За ингэснээр өрх маань одоо энийг хөдөлтөж аваад за даатгал маань энэ дээр бол санхүүжилтээ яаж хийх вэ гэхээр та бүхэн мэдж байгаа хэрэглэлийн даатгалын үндсэн зөвлөлийн тогтоолоор элэгний БЦ вирусын илрүүлэх шинжилгээний зардлыг 3500 төгрөгөөр тогтоогд учсан байна. Тэгэхээр үрэлбэл бид нар өрхийн илрүүлэлийн төвүүдтэй 3500 төгрөгийн санхүүжилтийг нь өгчихв. За тэр онцлог хөдөлтөж авсан тэр 3502-ын төлбөрийн хэмжээгээ тэр зөрүүгээр болохоор илрүүлэлийн төв маань өөрсдөө одоо ингэ цааш та бол мөвчүүлээч тийм үү гэсэн ийм зорилготой бол ийм ажил бол хийгдэж байгаа юм байна. Энд дээр тодруулбаар байна л төрийн үлшгэ гэрээгээр гүйцэтгэх байгууллага буюу өрхийн эрүүл мэндийн төвд нөө нэг хүнд ногд тусцаарлаар очдог шүү дээ тийм үү. Энд дээр өөрчлөлт орсон. Энд нэмэгдэж орж байна. 3500 нэмэгдсэн. Одоо 14700 болов уу 8000. Тэр хүн болгоноор тэр бол нэг иргэнээр тооцсон. За хүчлээд явж байгаа. Тэр дээр тодруулаа одоо нэмэгдсэн. Нэмэгдээг баха. Тэгмээ хуучны баримтлжсэн. За энэ санхүүжилт маань болохоор октоор санхүүжилт болохгүй тийм ээ. А тэр нэг иргэнээр тооцсон зардал маань санхүүжилт маань болохоор усын төсөөс байдаг. За одоо энэ БЦ вирусын илрүүлэх шинжилгээ юм. За дээрэс нь мөн 2018 онд хийгдээд явж байгаа өрхийн эрүүлэндийн төвөөс дөрвөн төрлийн тусам зөвлөлдгээ бас үзүүлэлт эхэлсэн даатгалаа. Тийм ээ. Сэргэнцэх гэрээр үзүүлэх тусам зөвлөлдгээ өдрийн имчилгээ за дээрээс нь онцлогоо шинжилгээ гэсэн юм дөрөв төсөнд үйлчлэгийг үзүүлээд за даатгалын сан маань муу айл одоо энэ дөрөв төсөнд үйлчлэгээний зардлын төлбөрийг нь бол харилцаанд явуулж байгаа. Та бүхэн яг урдсан сэргэл гүйцэтгэл эхэлж байхад бас ярьцлага гэж байна тийм ээ. Юу н хамрагдах хөстө иргэдийн хичнээн өмнө хамрагдаад байна. Үндсэндээ бол хамрагдах хөстө иргэд маань бол харьцангуй нөгөө 2018 оны 10 сараас энэ үйл ажиллагаа маань хэцсэн болохоос өрхийдөө бол мэдлэгийн одоо хамрагдалтын хувьд бол одоо харьцангуй бага. А гэхдээ одоо энэ урдсан сэргэл гүйцэтгэл маань одоо энэ онд бас дахиад ингээд үргэлжлэжтэй явах учраас одоо энэ онд бол одоо хамралт маань нэмэгдэх байха гэж бодчих. За дээрэс нь түрүүнтер урдсан сэргийлэхтэй холбоотойгоор 2018 онд болохоор эрүүл мэндийн сайдын
тушаалаар одоо нөгөө өвчний гэрт үүдний идэвхтэй. За дээрэс нь одоо даатгуулагчийн нас хүйс, эрүүл мэндийнх нь эрсдэлд үндэслээд урдсан сэргийлэх үйлчилгээний одоо эрсдэл гэдэг юм батлаад өгч. Хэд насны даатгуулагч хэд насндаа ямар ямар шинжилгээ намрах зохистой нь би шаардлагатай юм би. Ингэснээр одоо тэр зүрх судасны өвчлөл байна уу? Нөгөө хавдрын эрсдэлгүүлгүүд байна уу? Тийм ээ. Гэх мэтлээ. Одоо ийм үйлчлэг тушаал бол гараад ингээд батлагтаа төрсөн байна. Одоо яг линий БЦ вирустэр хэрглэж байгаа одоо хаабоны үйл үл тэ тэр эмнээс шалтгаалаад бусад эмнүүд дээр хөнгөлтөө зөрн хэрэгтэй юм байна. Ерөөхдөө нэг хайрцагтууд нь 200. Үргэлжлэл одоо нэг хүн магадгүй 3 хайрцаг юм буюу одоо нэг курс юм уу тохол 630 мянга төгрөгийн хөнгөлтөд л үзүүлнэ л гэсэн. Өнөө санхүүгийн боломжоос хамаараад нөгөө даа эргэн маа эмчлүүлгийн хүсэл а тэгээ тэр хүн маань өөрөө имээс авах ийм боломжийг мэт тавьд үзсэн. Тэр хүн үнээр одоо санхүүгийн боломж нь үйл одоо тэр 750 800 мянгаар зарагдаад байгаа хаана гэж үзсэн. Тийм ээ. А хэрвээ арай боломжгүй бол одоо арай хэлбэр одоо хямд хэлбэр шиг хямд имээс сонгох ийм боломжоор нь мэтэр бол хангалт үүсчихсэн. Энэ элэгний БЦ вирус дууж байгаа юм өөрөө бусад эргэтэн тогтолцоо нь бас нөлөөлөхөө гэдэг ийм мэдээлүүд шүү дээ. Тэгэхээр яг үүнийгээ дагаад одоо бусад хавсарсан өвчтнөөс нь уртшил сэргийлэгч гэдэг юм уу сэргийлэх эргээд хамгаалалт дээр юм хэрэгсэл төр хөнгөлөлт байдгүй. Юм байхгүй яг одоо жишээл хөвтөл эмчлэгтэр байна тийм ээ. За дээрэс нь одоо бас за ими юмны хөнгөлтүүд байна. Нэг бас даатгалын зам маань бас тодорхой үе юм ингээд хариуцаад явж байгаа тийм ээ. За дээр дөрөв миний хэлсэн одоо 268 эмч маань байна тийм ээ. Энд ч одоо зөвхөн ганцхан Б вирус одоо ВЦ вирусийн идэвхтэй одоо тоолох шинжилгээ биш. Давхар одоо энэ та үний хажуугаар нөгөө биохими шинжилгээнүүд хийгдэт явна тийм ээ. За тэр илгэнийх бас хатуулыг бас тодорхойлоод одоо яг ямар төвшөнд байгаад байгаа гэсэн одоо ийм юм бас ажлууд бас давхар давхар хийгдэт явж байгаа. Өнгөрсөн 7 манайхан бас яг энэ электрон Монгол хөтөлбөрийн өрөөндөөс хилцүүлэг хийсэн л дээ. Тэн дээр болохоор яг эмч мэрэгчлийн байгууллагууд өрхөр үндэнд төв эмчтэр ирж оролцсон. Тэд нар юу ярьсан бэ гэвэл ер нь олон төрлийн хавсарсан вирусээр өвдөх магадлал маш өндөр байгаа учраас энэ дээр менежментийн буюу зөв тогтолцоог зөв зохион байгуулалт бидэнд хэрэгтэй байна гэдэг санаа хэлээд байсан л дээ. Үнэхээр бид нар урсан сэргийлэх илрүүлэлтэ эмчилгээ гэдэг тийм ээ. За эргээд автан өвдөхгүй байх энэ менежментийг зөв зохион байгуулалтанд орохгүй бол ямар нэгэн байдлаар илний одоо ингэдэг БЦ вирустэйгээд эмээ уугаад байгаа боловч эргээд тэрийгээ нөгөө эмэн тасалтай болох шиг юм уу тийм юу оншууд бас байгаад байна. За нөгөө талаар идэгчэд эргээд нөгөө тархлааж уултанд хамтдахгүй шээ дахин өвдөх магадлал өндөр байна ч гэдэг юм уу ийм зүйлүүд ярьж ирсэн байна. Та хоёрын саналыг сонсоё. Бид нар ер нь хэр зөв менежментээр явж байна нөгөө хаанаасаа хаалгах шинжилгээ доор нь ажиллаж байгаа суд бид нар ч нэг энийн ингэжүүл гэсэн нэг санаанууд байдаг шүү дээ. Тийм санаа байна уу та бүхэн? Яг нөгөө мэдээлэл магадгүй зарим тохиол дутуу ч юм уу сонсох өгөх ч юм уу тийм алдаанууд байж болно магадгүй юм. Одоо сая таны хэлсэн жишээн дээр төрч одоо магадгүй C вирусийн одоо тэр үнэтэй эмийг те 630 мянган төгрөгөөр хөнгөлүүлээ завуулсан мөнгөний өөрөө хувьас эдлээд ингээд C вирусээ сайхан имчилүүлчихжээ гэж таацсан тийм. Гэтэл эргээ дахиад C вирус авах эрсдэлтэй шүү гэдгийг хувь хүн өөрөө ухамсарлахгүй эсвэл нөгөө талаас нь хийж өгөөгүй гэж бас болох юм. Бас одоо тэгж нэг юм чи хэлсэн дотор л хийж байгаа тухайн юм чи юм мэрэгчлэн ч юм уу сануулж хэлээгүй эсвэл тухайн хувийн хайнг өздөг ч юм уу өөрөөр хэлбэл дараа нь та хэдийгээр одоо ингээд C вирусээ ингээд эмчлүүлээ гарч байгаа гэсэн дахиад авах боломжтой шүү. Аа B вирусгүй гарч ирэх юм бол за та B-гээсээ сэргийлэхэд бол талааж уулсан дээш заавал вакцина хийлгэрэй ч гэдэг юм уу. Гэдгийг заавал сануулж хэлэх хэрэгтэй. Илэгний одоо энэ гепатитийн B C вирусийн халдварыг одоо эрт илрүүлж эмчлэх илэгний хавдрыг гэрт онцлох нь олон хүний одоо амин насыг бол аварна. Яагаад энэ одоо илэгний өвчлөл дэлхийд бол Монголд өндөр байгааг үл энэ асуудалд одоо дэлхийн нийтийн анхаарал хандах нь бол анхаарал бол сул байгаатай л холбоотой энэ одоо Монгол улс илэгний одоо энэ өвчллийн чиглэлээр ажиллаж байгаа хайрцангуу тийм одоо бусад орнуудын хажууд бол тийм одоо жишээ авах гоц байдлаар ажиллаж байгаа. Гэхдээ манайхад хайрцангуу сайн ажиллаж байгаа гэсэн илэгний одоо энэ вирусыг илэгний өвчлөлийг бууруулах чиглэлээр. Тийм ч учраас нодин одоо жил болгон одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага нэг улсыг сонгож аваад өөрсдөө бүх сангуучлалтаа хийгээд вирус гепатиттэй тэмцэх дэлхийн өдрийг одоо дэлхийн 200 гаруй орнуудаас нэг нь сонгож аваад хийдэг. Нодин сонгох болсон шалтгаан нь ерөөсөө Монгол улс энэ илэгний өвчлөлтэй босод орнодод үлгэр болох үз жишээ болох үз тэмчиж чадж байгаа юм байна гэдэг үднээс бид нэгс сайшааж гэх юм
нэгэн сонгож авч тэмдэглэсэн. Маш олон одоо албаны хүмүүс одоо манайх бол одоо Аз ном хамтлан баруун иргэний бүс одоо дэлхийн иргэний дэм байгууллагын хурал хариалагддаг. Тэгээд тэр хүмүүсийн захирагч гэдэг юм уу яг манайх одоо яг юу хийж байгааг ирж одоо манай газар дээр нь үзэж танилцсаж явсан. Сайн нар үлгэсэн гэсэн үг. Бид сайн ажиллаж гэсэн. За таны сандыг сонсъё. Энэ тул одоо энэ цогц байдлаар нь цэ вирусын үед болохоор юм тэр яг өөрчлөлтгээр цогц байдлаар нь авч үзэх хэрэгтэй тийм ээ. Үнэхээр одоо тэр анхны шатны одоо хүүхдүүдэд нь болохоор тэр иргэнийх нь боловсрыг нь оруулдаг. Ерхэд урдсан сэргийлэх магадлал өвчлөхөөс л урдсан сэргийлэх. Өвчлөсөн хойно магадгүй тэр хүн одоо ингээд имлэг тэгтэн, им тариа хэрэглэн тийм ээ. За магадгүй одоо бүр хавдар хүртэл амжирах хүний боломжтой тийм ээ. А ийм тохиолдолд бол одоо хэдэн төгрөгийн одоо санхүүгийн дэй юу гарах вэ? Зардал гарах вэ? За тэгэхээр одоо энэ урдсан сэргийлэх тал руу бол илүү анхаарат тийм ээ. Ингээд ажиллавал одоо бүр ингээд цогцоор хамт үзэх нь болов уу гэж шаардж байгаа юм. Хэдүүлээч гэсэн эфирт сууж байгаа энэ нэг хормыг ашиглаад илгэний БЦ вирус, энэ гепатит, за энэ халт, энэ хавдрын тийм ээ, энэ илгэний цириозын урдсан сэргийлэлт болгоод нэг хормд таас тийм ээ үзэгчтэй зөвлөгөө өгөөд нэвтрүүлгээд дуусгая. За нэгд одоо ингээд засгийн газраас одоо төр засгаас чинь сайхан боломж олгоод өөрөлдөл үн төлбөр өгөхтэй хамгууч нь байна. Бүх юм ингээд шийдэгч гэсэн. Нэгэн тийм сайхан боломж байгааг ашиглаад өөрийнхөө эрүүл мэндэд санаа тавиад хамгийн ойрхон одоо өөртөө ойрхон өөрийнхөө харьяаны өрхийн юм уу сумын эрүүл мэндийн төв дээрээ очиод элэгний энэ БЦ вирустэй үгүй юу гэдгийг мэдээд аваач ээ. Өөрийнхөө эрүүл гэдгийг одоо юм уу үгүй юм уу гэдгийг мэдээд аваач ээ. Өөртөө анхаарал тавиач л гэж хэлмээр байна. За. За миний хэлэх бол бас яг утга адилхан тийм ээ. Гэхдээ улахаа үн дээр үнгүү гэж хэлээд байна л да. Үнгүү биш юм аа энийг бол эрүүлэндийн даатгалын санаа. Түр маань юу эрүүлэндийн даатгалын санаа байна гэж хэлээд байна. Би даас байгуул хаа. Энийг ашиглаад ирээд даатгуулчих шиг байна. Утсан сэргийлт үзлэгтэй. Буюу тэр БЦ вирусын илрүүлэх шинжилгээнд идэвхтэй хамрагдаач. Тийм ээ. За ингээм хамрагдаад зөвхөн дараа нөгөө вакцин да. Ингээд хамрагдаач ээ гэдгийг л одоо иргэд даатгуулагчдаасаар хүсмээр байна. Энэ боломжийг ашиглаад. За би дахиад түрүүний найруулагч хаха үзүүлсэн графиктээ тулгуурлаад ярих гэж бодож байна. Өөрөөр хэлэх юм бол за илгэний вирус гепатитийн БЦ вирусын халдвар үнд бас байсаар байгаа. За энэ дөр төр засгийн зүгээс элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг боловсруулад иргэдтэй урдчлан сэргийлэх болон мэдээ мэдээлэл хангах бүхэл үйл ажиллагаа явуулж байгаа боловч халдвар тархалт одоо байсан хэвээрээ байгаа. Энэ цаг хугацаанд иргэн танаас эрүүл байх чинь 100% шалтгаалал шүү гэж хэлхийг хүсчээ. Дөнгөс сайхан бас манай тэтэртэ дарагдаж байна тийм ээ. За нийт өвчлөгсдийн 10% архины хэрэглээ болон тархалтаас үүдэж илгэний БЦ вирусээр өвчлөх энэ бас эрсдэл байгаа учраас илгэний өвчлийн эрсдэл байгаа учраас та бас эрүүл байх, эрүүл амьдрах тэр дадал хэвшилт одоо суралцах зайлшгүй шаарлаг байгаа юм шүү гэдэг бас хэлий. Бидний ярианы гол сэдв бол одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авч явах бүхий байгууллага дээрээ та нэг удаагийн зүү тариа гэдэг юм уу бусад одоо эрсдэлт таны арьс салтанд нөлөөлөх одоо тэр багаж хэрэгслийг бас зөв байна уу тийм ээ? Шин байна уу халдваргүй байна уу гэдэг дээр өөрөө өөртөө хяналтаад өөрийнхөө эрүүл мэндийн талаас анхаараач гэдэг зүйлийг хэлжээ. Хэрэв та ямар нэг байдлаар БЦ вирусгүй болвол энэ бүхнээс урдчлан сэргийлэх вакциныг бас үйл төлбөргүй буюу эрүүл мэндийн даатгалаар хийгдэж байгаа шүү гэдэг мэдээллийг өхөн зүйтэй баг. Та хамгийн наазах эрүүл мэндийн боловсролыг авах хүсэж байгаа бол өрхийн эрүүл мэндийн төвдөр очиод хандаарай. За нийгмийн эрүүл мэндийн үндэсний дуусгаж байгаа мэдээлэл тэнд очих нь болоо таны бүхэл мэдээлэлээр хангах урдчлан сэргийлэх таныг өвдүүлэхгүй байх тэр боломжийг одоо хангаж танд туслах болно гэдэг бас хэлий. За энэ цагт манай студид нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрдэм шинжилгээний ажилтан Эрхэн Баяр, эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын тусламж үйлчлэгийн чанарын газрын ахлах мөрөжлөлтөн Баяр бол нар ажиллаа. Та бүхэнд баярлалаа. Үзэгч та бүхэндээ эрүүлэн хийх хүсье. Тамагчны үзэгчтэй та бүхэнд өдрийн цагаараа мэдээлэл танилцуулъя. За өнөөдрийн хувьд бол салхины хувьд баруун болон төвийн бүс нутгаараа баруун хоноосоо
гол болон зүүн зүгийн нутгаараа зүүн өмнөөсөө чиглэлтээс эхэлнэ гэсэн төлөв гарсан. Хурдны хувьд ихэнх нутгаараа 7-12 м/с-ийн хооронд хэлбэлцэх нэ. За үүлний массын хувьд ерөнхийдөө бол баруун аймгууд болон төвийн бүс нутаг за нэмэгдээд говийн бүс нутгаараа үүлшин. Баруун аймгуудынхаа ихэнх хэсгээрээ төвийн бүсийнхаа зарим газараараа говийн аймгуудынхаа зарим газараараа хурд унц орно гэсэн төлөв гарсан байгаа бол Хинтид орнод Скватар аймгийн нутгаараа бол өнөөдрийн хувьд бол автар үйлдэл байх төлөв гарсан байгаа. За температурын хувьд бол нийт нутгаараа ерөнхийдөө сэрүүн байхаар энэ төлөвтэй байна. А жишээ нь Говтай аймгийн Дуалтай орчмоор 1 градус руу орж сэрүүлсэн. Захны тосон зөнгөл 5, улайстай 6 градус дулаан байх бол Ховд 4, Баюулгын аймгийн Өлгий 3 градус дулаан байх нь Авсын Улаангом 6 градус дулаан байна гэсэн төлөв гарсан байгаа. Хөвсгөл аймаг Хатгал орчмоор 1 градус хүйтэн, Мөрөн орчмоор 4 градус дулаан, Баян онгоор 6, Арангай аймгийн Төв Цэцэрлэг 1 градус дулаан, Арваа хэр 4 градус дулаан байх төлөвтэй байгаа. За Дархан болон Сэлэнг аймгийн Скватар орчмоор 7 градус дулаан байх бол Эрдэнэт болон 3 градус дулаан, Говьсүмбэр аймгийн Төв Чоор 5 градус дулаан байх нэ. За нутгийн өмнөд хэсэг Өмнөгоо аймгийн 70 задгад 12, Хамбогт 13, Дорногоо аймгийн Сайншанд 9, Замын Хүүд 10 градус дулаан байх бол Дундгоо аймгийн Төв, Мандалгов 5 градус дулаан байх нь. За нутгийн зүүн хэсгийн тухайд Хинтэй аймгийн Чингис 6, Дорногоо аймгийн Төв Чоо болсон Скватар аймгийн Төв Баруу Урт 8 градус дулаан байх төлөвтэй байгаа. За ерөнхийдөө бол цэрүүхэн байх төлөв гарсан байгаа. За Улаанбаатар хотын хувьд бол ялангуй хурд унц орно. 3 градус дулаан 6 м/с салхитай байх бол Мягмар гарагт өдөртөө 4 градус дулаан үүлэрхэг, Лав гарагт үүлний мас багасж 8 градус дулаан, Пүрэв гарагт ялангуй хурд унц орж 11 градус дулаан, Баасан гарагт багвтар үүлтэй 5 градус дулаан боيو. За Улаанбаатар хотын ажлын өдрүүд бол харьцангуй төлөв нь бол тогтворгүй байх. Харилцан адилгүй ийм үдүүд үргэлжлэх төлөвтэй байгаа. За ингээд ерөнхийдөө бол 14 цагт ялангуй хурд унц ороод 17 цагт үүлэрхэг, 20 цагаас үүл багасах төлөвтэй байна. Ерөнхийдөө бол температурын хувьд өдөртөө 4-5 градусын хооронд хэлбэлснэ гэсэн ийм төлөв гарсан байгаа. Та бүхэн цагаараа мэдээг танилцууллаа. За энэ 7 өдрийн хувьд бол 11, 10, 11-ний өдрүүдтэй ихэнх нутгаараа өдөртөө дулаарна гэсэн ийм төлөв байгаа. Онцлог төлөв нь бол за бусад өдрүүдтэй бол ерөнхийдөө нийт нутгаараа сэрүүн байх төлөвтэй байгаа шүү гэдэг үзэгчтэй эхэлье.